Өглөөний мэнд. За, би өнөөдөр хичээлтэй. Тэгээ хичээлийн маань нэг өдөртөө хамт байцгаая. Дөнгөж ирчээд тэгээ гэрт нүн хүнсний юм авч амжихгүй яваад байгаа. Тэгээд өглөөний цай ууж хаар олигтой юм алга талхнаас өөр. Тэгээд дэлгүүр орч өглөөний цайнд уучхаар юм юу байна? Гарч харцгаая. Манай бүр нөгөө хоолойны хэсэг өнгө чарлаагүй. Нүдний хаван ч буугаагүй. Өндөг авчи дөө. Тэгээд нэг жоохон махны амт оруулах гээд тунаа юм уу? Спам авчи. Спам гэхдээ жоохон уртасдаад идэв маа нэг тунаа авчи дөө. Би нэмэс ийшээ яваад кофегаа авчи гэж бодлоо. Гоё өглөөний кофе ууцгаая. За, цайгаа уучлаа. Жоохон нялуун л өглөөний цай уучлаа. Пологдоод нэлийн сайхан задчихлаа. Өнөөдөр угаасаа би 3-аас орой 8:50 хүртэл хичээлтэй байхгүй, бараг 9 хүртэл. Тэгэхээр очиод яахаар нөгөө GS MS нэг тиймэрхүү дэлгүүрүүд л байдаг. Тэгээд хоолны газар байх нь байгаа. Тэгээ орой болчихоор хаачихдаг болохоор өдөртөө угаасаа би юм идэх хэрэггүй байдаг болохоор юм идэж чадахгүй. Тэгэхээр өглөөнийхөө цайг хичээлтэй өдрөөр нь сайн уугаад гарчтыг. За, жоохон залхуурч сууж юм үзэж байгаад одоо цаг бараг 1 болох чинь үү? Би 2 гээд гарна. Тэгээ одоо нүүрээ будацгаая. За, нүүрээ будчихлаа. Одоо хувцас өмсье. Гадаад гэхдээ уг нь бол халуун байгаа. Гэхдээ цамц өмссөн дээр арай жоохон сэрүүхэн байж магадгүй гэж бодож байна. Одоо ямар ч байсан хувцас сонгоцгоё. Ямар ч тач ингэ өмсчлөө. Яг бүгдээрээ томоороо харагдах газар байдаггүй. Одоо энэ дээр гинжээ зүүгээд энд зүүх юм байна. Тэгээд энэ өмсгүүд нэг халууцахгүй, нэг дарахгүй гайгүй хаа. Тэгээд энэ дээрээ энэ ч гэхээр үрчт юм уу? Одоохондоо нөгөө ном мом авч магаагүй болохоор энэ жоохон доошлуулах. Нэг авах нь байхгүй болохоор жижигхэн цүнх үрчихье гэж бодож байна. Тэгээд доогуур нь энэ гутлаа өмсөөд тэнд явчих та. Зя болчлоо. Юмыг зүгээд ийм зүйлтэй зүүчлээ. Гарцгаая. Гадаа бас л овоо халуун байна. Аймар нар шарсан. Цэнийг уухан явцаад. Одоо орох чинь автобус маань нэлээд хурдан яваад бараг 10 минутын өмнө ирчихлээ. Эхний хичээл маань тарчихсан. Одоо 4:50 болж байна. Одоо 6-аас дахиад нэг хичээлтэй. Тэгээд яг баг багаараа гоё ярилцаа. За, би хичээлээ тарчихсан. Утасны цэнэг дуусах гээд одоо гэртээ хариад. Нүүр амаа цэвэрлээд нэг жоохон юм идчихээд тэгэл амарна даа. Автобусандаа суугаад бас 40 минут явна. Тэгээд гэртээ харайд уулзъя даа. 예정된 자리입니다. 또한 차내에서는 차량 Ойрд гэхдээ яг орой гадаа айгүй гоё байдаг болчихжээ. Өдөр нь халж байгаа ч гэсэндээ орой нь сэрүүхэн байдаг болчихжээ. За, би гэртээ ороод ирсэн. Одоо нүүрээ цэвэрлэх чинь. Чигтүглээр идэх юм. За. Тэгэхдээ жоохон өлсөж байна. Дахиад нэг өндөг мөндөг жоохон юм идчихдэг юм. За, ямар ч одоо гялс нүүрээ цэвэрлчээд тэгээд нэг жоохон юм идчихэд тэгээ амаръя даа. Тэгээ маргааш ажилтай. Миний нэг өдөртөө хамт байсанд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye.